Мас стрим руу ингээд эмот болоод байгаа юм да. Эмот хитэртэй болоод байлээ. Би ягаад эмоттой болж бас чадахгүй гэж амарх шít. Энэ танихгүй. Хиберэн зурчихгүй. Эмоттой болох ёо. Та надад итгэхгүй нү те. Би танарт одоо эмоттой болж шууд газар дээр нь үзүүлээ. Бум. Дай. Вэж. За ингээд вэж одоо эмоттой дарлаа. Зарыг 23 аи. Бум! Сафти гэдэг ингээд дуурч. За энэ дуурахгүй нэ би өөрөө дуурч. Сафти. Аа ингээд ингээд ийм эмоттой болж штэ. Ямар гоё юм бэ. Эмоттой болох ийм амарх. Стример миний нэрийн эмот. Тэх юу гэж дуурадлаа. G4 гэдэсэн нь минийх болохоор Сафти гэдэг дуурдсан зөө. Одоо арчи дахиад ам. Одоо ингээд эмотных энэ дээр ингээд гаргаж эмотод дардаг дээр нь дарлаа. Ваа! Сафти! Аа! Ингээд миний эмот гараад ирж байгаа шүү.